Улаастай сумын хүүхдийн 7 дугаар цэцэрлэгээс замын хөдөлгөөнд соёлтой оролцох бяцхан зөвлөгөөг та бүхэндээ хүргэж байна. Эцэг их асран хамгаалагч та бүхэнд зориулсан замын хөдөлгөөнд соёлтой оролцох бидний бэлтгэсэн энэхүү бяцхан зөвлөгөө бүхий бичлэгийг дэмжин ажиллахыг та бүхнээсээ хичээнгүйлэн хүсье. Хүүхдийн суудал байнга ашиглах. Замын хөдөлгөөнд зорчихдоо заавал хүүхдийг зориултын суудалд суулгах ба Монгол улсын замын хөдөлгөөний дүрмд зааснаар бага насны хүүхдийг заавал зориулалтын суудалд суулган аюулгүй бүсийг бүх зорчин яваа хүн бүр хэрэглэх үүрэгтэй байдаг. Энэ үүргээ биелүүлээгүйгээс 2023 онд 312 хүн нас барж 1096 хүн гэмтэл авсан байна. Явган зорчигч нь гэрэл дохоогоор зохицуулагдсан уулзвар эсвэл автозамаар зам хөндлөн гарахдаа заавал явган хүний цагаан тэмдэглэгээ бүхий гарцаар зам хөндлөн гарах ба бага насны хүүхдийг харгалзах хөнгүүгээр замын хөдөлгөөнд оролцуулахгүй. Тээврийн хэрэгслээс зорчигчийг буулгах, суулгах явцдаа замын зориулалт бүхий хэсэгт зогсож хөдөлгөөний аюулгүй байдлыг хангасан үед уг үйлдэлийг хийх ба буух болон суух явцад тээврийн хэрэгслийн ард талын хэсгээр заавал тойрох шаардлагатай. Дулааны улиралд хүүхэдтэй ундаг дугуй ашиглуулахдаа машин зам бус зориулалт бүхий замын хэсгээр явахыг заавал сануулаарай. Автозамаар хүүхэд хизээч ундаг дугуйгаар зорчиж болохгүй.